Эй, за юу яцгаана, өнөөдөр ингээд өөрийнхөө хуучин видеонуудыг дахин үзэж тэ чи хайзээ бай. Чин өмнө хийж байсан бүх бичлэгнүүдээ би интернетээс нуусан байгаа. Ямар хөө сэтгэгдэл төрөх нь мэдээж тэрэг сонир. За, reaction видеотой маань уулзацгаая. Өчиг гараа авчи. Нэвтрүүлгийн ивент хийхэгч. I see. 1 2 3 4. За, Монгол рэп яа. Монгол хипхоп бүжиг юм уу ааш. Энэ ер нь өөрийнхөө видеог үзчих хөгжилтэй биш үү? Од биш. Тод биш. Намаа муулаад байгаа ингээд жиг ингээд яг нохоо Яа, жиг хүртэл ингээд дуулгад нохоо хүртэл хуцчих гэж. Жи үзвэл алуулсан. Алуулахгүй л дээ. Алуулахгүй л дээ. Энэ бас туранхай байсан байх шүү. Нүл том хамар. Гоё нүд, гоё хөмсөг. Өчтэй. Яа. Яа, энэ яа ээж. Яа, энэ тэрийг инээдэг сая хараарай. Slow motion хийгээд байгаа байхгүй. За, ээж дээ энэ яг ямар царай байсан хараа. Энэ их гайхсан. Really, nigga? Яа, энэ өстө аймар гайхсан. Нэвтрүүлгийн ивент хийхэгч. I see. Одоо тэр яасан жоохон ч гэсэн энэ Итали гэж цад миний яа. Йоо, өчтэй. Яа яа. Одоо хүмүүс тэгвэл болно. Тэр чи яасан жоохон байсан. Би ч яс дурах байсан. Йоо аа, өчтэй. Одоо би ингээ ардаас нь ирж байгаа. Үгүй байж та энэ манай бэлгийн чинь энэ одоо бандаж нь гарцсан байна уу? Аа, ингээл дотуур өмд юм уу? А, бандаж юм. За, ер нь яг энэ дээр бол манайхан дүрүүлэхгүй шүү. <laughs> Би өөрөө дүрүүлчлээ. За, ингээ араас нь одоо би ирж байгаа. Одоо тэгэл энэ наашаа харна. <laughs> Йоо, би байхгүй тоглосон яа. А, энэ Мессиг хүүхдээр тавиулж байгаа. Би өөрөө бичлэгээ хийгээд. Энэ Мессиг яаж авсан бэ гэхээр манай бэлгээгийн араас нэг гүйдэг ч юм уу те нэг залуу ингээ ирээд нэг шоколад өгсөн байгаа байхгүй юу? Найз нь. тэрийг ингээ видеонд оруулсан. Тэгээд манай энэ видеог ивент итгэсэн тэр дурлалт нүтээгүү залууд маш их баярлалаа гэж хэлье. А, одоо гайхна. Энэ зүгээр би бол ингээд харуул те кино биш байсан бол энэ юу тавьчихв? Энэ хэнийх үү? Нэвтрүүлэг үү? Энэ юу тавьчихв? Энэ хэнийх үү? Нэвтрүүлэг үү? Энэ юу тавьчихв? Энэ хэнийх үү? Нэвтрүүлэг үү? Хайраа хойшоо хардаа. Юу ч нэгдсэг зүгээр Facebook-ээр өчөж болно шүү дээ. Одоо би байна шүү дээ. Би вэ? Энэ цамцыг одоо би харуулъя. За, байж байгаа заа. Би аваад ирээ цамцаа. Үгүй надад нэг яалтаа 35 сая. Үгүй. Чи надад 5000 ирсэн шүү дээ. Дахиад нөгөө 5000 ирч. Ой. Чи 5000 ирсэн шүү дээ. Бинго гэдэг өөрөө болгож док авч мааваа. Яасан? Йоо ёо, энэ одоо ямар аймар гүд. Болгож док авч мааваа. Яасан? Энийг хараач тээ аймар гүйж байгаа сте. Йоо. Яасан? Йоо. Түүнийг уучлал уучлал уучлал. Одоо энэ намайг дүрнэ, энэ хараа. Энэ их зэвүүн гар. Дүрсэн одоо яг араас бүхсдөөд ш хараа. Йоо, энэ одоо бүхсд чинь хараарай. Яа, энэ бас аймар биш хараа. Нэвтрүүлгийн ивент хийхэгч. I see. Одоо их түлхүүр рүү орлоо. Энэ их энэ үед их энэ одоо энэ би бол рефлекстэй нөхөр гэдэг мэдэгдэж байгаа байхгүй. Одоо ингээд манай найз намайг мөрлөн хараа. Мөрлөн одоо. Ай оо, ямар одоо энэ нараа ямар аймар мэдрэмж вэ? Оо. Яа, хүн ингэж мөрөлд аймар оёхон мөрөлж шээ. Аймар юу юу. Хөөрхөн сарвчныгаа зөндөө гомдоож уурлаж байсан бол намайг уучлаарай. Чи бол хамгийн шилдэг юм шүү. Тэгээд надтай мянган жил хамт байж, тэгээд чиний инээмсэглэлийг 100 100 мянган өдөр хармаар байна. Намайг уучлаарай. Хайртай шүү. Яа, аймар ичмээр. Хайр гэдэг нь бас канцер биш. Дуулах энэ ямар фокус гас. За, мэдээж гоё дуулна. Миний одоо ганц авууштай юм бол гоё дуу дуулдаг байгаа. Тэр бол их их авууштай зүйлтэй миний хувьд их гоё дуулна гэдэг бол бас нэлээд obvious. Where I've been here, wherever you go, I'll be there. Anytime you whisper my name, you see. Яа! Жинхнээсээ зогсож байгаа энэ бол хөгийн баг. Жинхэнэ уур атаас. Яа, одоо яа, хараа шууд толгоогоо ирнэ. Яа. Яа. Йоо. Энэ уруу дамыг хараач орж байгаа те ямар хорсолтой зогсож байна. Йоо, хэд цохиулч. Энэ одоо намайг цохиулж байгаа тоосон ч байх те. Яа маа яа. Энэ өстө нав жинхнээсээ үнэн сэтгэлээсээ зогсоо. Яа. Боовны бяд бол байна. Хэрвээ анзаарвал заяа. Одоо энэ миний боовыг хар даа бөмбөг хийсэн байгаа. За, энэ бол нэг гүзээ мүзээ бас бага байжээ. Энэгээ ярьж инээ. Йоо, би зүгээр өнөөдөр Бэлгээнээс аймар өнөө сонслоо байна. За юу. Йоо, тасаргаа. Тэгээ Бэлгээ явж ирсэн гинэ. Тэгс зам дээр аймар хөөрхөн унгачихсан гинэ. Яа. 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 Нэг охин унгачихсан гинэ. Амьтан бие биенээ хайрла хүмүүсээ. Тэнэг Нөөч. Энэ яг энэ оож ер нь их намайг жинхнээс жинхэнэ сэтгэлээс байгаа юм. Одоо бэгүүг харъя. Тэнэг өстой. Чи зайлаач. Яа, бас алах юм аа энэ. Йоо. Яа, энэ алж байна, алж. Энэ хүүхэд төрсөн. Энэ хүүхэд яг яасныг би бас та хэдэд харуулъя. Одоо Оожин хоёрын зүтгэлийн ачаар ингээд хүүхэд нь төрсөн. Өнгө нь өөр боловч яг би энэ бол авсан байлаа. Чи хамгийн сайнараа л хийсэн шээ. Шаагаад. Яа, цаа би шаагаад гэж. За, ингээд та бүхэн талан сэрэх нөө. За, би шаагаад. Хамгаалсан байж. За, би шаагаад. Яа. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч IC. Ээжтэйгээ жүжиглээд л. Чи яагаад муу шалгалт дээр унсан чи? Аавд чи хэлнэ. Аавд чи хэлнэ. За юу гэж тэгсэн. Чи яагаад видео хийж байгаа л хүний ээж гэдэг бас их юу байгаа шүү. Болно. Хүнийг их чадлаараа дэмжиж байгаа л үнэхээр сэтгэлээсээ дэмжиж байгаа л хүн байдаг шүү. Чи яагаад муу Ээж хачиг сайхан арилах байсан. Аавд чи хэлнэ. Аавд чи хэлнэ. За юу гэж тэгсэн. Чи яагаад ч юм авсан чи? Ой. Авч хэлнэ чамайг. Тэгэхээр Болно. тусдаа гарцсан хэцүү л байна. Тэгээ ээжээсээ олон гэдэг бас эхнэр хүүхэдтэй болсон ч гэсэн бас эр хүн ч гэсэн бас. Ээж дээрээ байх. Ээж аав ээжийнхээ хажууд байх жаргал байхгүй. Амьдрал чинь алаа шүү дээ. Йой, амьдрал алаа юм байна уу? Нээрээ Дагвадорж ах ярьдаг шиг. Яг эхнэр хүүхдтэйгээ байх сайхан гэсэн хүмүүс аав ээж дээр эхлээ явж бол хүн бүхний хувьд л сайхан. Цаашид илүү чанаржуулан хийх болно. Баярлалаа. Чанаржуулан хийгээч үлгч минь. Чанаржуулан хийгээч үлгч минь. Чанаржуулан хийгээч үлгч минь. За энэ зүгээр хүү аваач тийм. Яа тэр хүн мөн туслахгүй шүү дээ. Бүдүүлэг нохой вэ гэж. Энэ зүгээр нэг эмэгтэйг хараа зүгээр аа явчихээ. Йоо бас эмэгтэй өөрийг бас болохгүй шүү дээ. За энэ эмэгтэй харж байвал уучлаарай. Тэгээ аваа явчихсан. Энэ залуу бол юу ч хийхгүй ш дараа. Малгайг нь авчих. Яа. Одоо аймар мэрэгч. Би өмнө хулгай хийж байсан юм шиг л боллоо. Одоо яа, энэ видео бас алсан байж шүү. 2012 оны 11 сарын 19-нд 20-нд хийж байсан юм. За араас малгай авсан намайг цогтгий. Чи малгай өгөөч. Тэр араа. Ийм гоё залуу яаж хулгай хийх вэ? Парадны там дээр 8 том сэнсийг тавьж зайлуул. Би би Одоо бүжиглэнэ. Нэг зүйлийг би хийх болно. Нэг л зүйл Би хий. өөрөө чиргүүйлд амьдарна. Та нарыг хаост амьдаруулна. Чиргүүл өөрөө чиргүүлд амьдраад. Би зөөж хүмүүсийг хаост амьдруулна. Дээр байгаа эд зүйлсийг чи өрөмдөж Хан бүргэд таасгаж чи засаж өгнө. Бүргэд Би өөрөө таасгаж чиргүүйлд амьдарна. Манай ажилчид бас чиргүүйлд ажилчид чиргүүйлд амьдардаг. Угаасаа чиргүүлд амьдардаг. Угаасаа чи чиргүүйлд амьдардаг юм биш. Юу вэ гэхээр утаа байхгүй болно. За. Эрхүүгийн нам саналаа өгөөрэй. Эрхүүгийн нам саналаа өгөөрэй. Би та бүхнийг хаост амьдруулах болно. Би Өөрөө чиргүүйлд амьдрах болно. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч IC. Тэгээд ер нь оппозит гэж сая танилцуулчлаа шүү дээ. Гурав цэцнүүд үзсэн үү? Ямар юм Яа, ямар аймар асууж байна энэ дээр. Юу гэнэ оппозит гэж асуулаа. Ер нь буруутсан уу зөвдсөн үү? Энэ одоо юу вэ? Энэ ба үнэн үү ток шоу юу? Тиймэрхүү тэмдэгтээ орсон. За энэ нэвтрүүлгийн үеэр бол нэг гоё юм дуулахад яг оппозит хамтлаг маань ерөнхийдөө яатсан байсан. Жоохон дотроо хагаралтай байсан. А яг энэ бол Улаанбаатар их дэлгүүрт хийж байсан. Тэгэхэд оппозит хамтлагийн бас Гантулга ирэх хэвээр байсан. Тэгээд ярьж байгаад ирж амжаагүй байдаг. За тэгээд яг энэ нэвтрүүлэг гарсны дараа бол одоо манай оппозит хамтлагийн энэрлийн маань карьер гэ өссөн. Би бол энд бол их баяртай байгаа. Яагаад тэгэхээр ерөнхийдөө энэ ток шоу чинь тухайн хүнийхээ яг ямар хүн бэ гэдгийг нээх тэр хүнийг л ерөнхийдөө бол дээшээ өргөх ч юм уу хүмүүст ойлголтыг зөвөөр өгөх хэвээр. Түүнээс бол одоо би ингээл өөрийгөө магтаад хийж болохгүй. Энэ нэвтрүүлэг гарснаар бас оппозит хамтлагийн маань яриа ингээл улам ингээл өсөөл тэ энэрлийг нэг хэсэг хүмүүс аймар дургүй болчихсон байсан. Буцаад тэр хүмүүс нь аа ийм гоё дажгүй залуу байсан юм байж тээ гээд ойлголт нь ингээд сэргээд эхэлсэнд бол их баяртай байдаг. Нэг дам яриа яваал хэлээ л дээ. Юу л нэг шивэр мэвэртэй юм ярьсан юм биш үү? Статус ч юм уу шивэртэй өмсөө хүн өмсдгүү өмсдгүү гээл тийм. Би бол өнөөдөр бол тэр шивэртэй өчсөн жоохон хүлэрсэн гутлаа өмсөөл явж. Йоо. Энэ дээр их хүмүүс буруу ойлголт төрсөн. Энэ юу вэ гэхээр миний санаж байгаагаар энэ дэр нөө Facebook дээр статус дээр тэгээ бичсэн байсан. Хүмүүс оппозит хамтлаг эргэж нийлэх үү гэсэн чинь зүгээр нэг тийм буруу юм уу зөв юм өөрийнхөө ойлголтоор бодлоор тэгээ бичсэн. Ер нь хүн шивэртэй өмсөө дахиж өмсдөггүй үстэй гэдэг. Тэгээ тэр статусыг нь би ерөнхийдөө бүх сонсдог хүмүүс нь мэддэм болов гэсэн мэддэггүй юм байлээ. Тэгээ нөгөө тэгж яахгүй асуултыг нь ерөнхийдөө бол мушгаад би ч гэсэн ингээд тий одоо жишээ нь хуучин юмд ордоггүй гэдгийг л магадгүй хүн шивэртэй өмсөө дахиж өмсдөггүй байх. Гэхдээ нэг өмсдөгдөө бол гэсэн л юм гаргаж чинь. За байж байгаарай. Тэгээ өөрийн чинь хувьд бол ямар идэв бол би мэдэхгүй байна. За. Жоохон хэцүү асуулт тавиад байна эсвэл. Энэ би ер нь ток шоу ийм л байгаасай гэж хүсдэг. Угаасаа л ийм байхыг хүсдэг. Нэг хэвээ ингээл. Одоо бараа цогтоо бас сөн царайлсан байна. Жоохон тулгамдаад байна уу эсвэл. Тулгамдаад байна уу л гэж. Тулгамдаад. Манайх тэр ямар ч тийм монтаж илүү үг асалт энэ явдаг. Үг асалт явдаггүй л гэж. Шууд л явна гэж. Тэрэнд нь манайх бол нэвтрүүлгийн бас тэлттэй л те. Надад аймар буруу газар ирээ суучихсан юм шиг санагдаад байх юм. Надад аймар зөв газар ирээ суучихсан юм шиг санагдсан яг энэ үед бол. Яг юм? Яг юм гэж. Зүгээр. Зүгээр. Чамд санагдаж байна уу? Яг энэ хүнд юу л санагдсан л байх л да ингээл. Нэг Айзе гээл те ингээл амбицтайгаар ингээл дуудангуут ингээл доромжлоод байгаа ч юм шиг те. Гэхдээ яг тэр үед бол яг иймэрхүү тактикаар ярьж байж яг иймэрхүү өнгө айсыг гаргах шаардлагатай байсан. Тэгэхгүй бол ингээл зүгээр нэг бус нэвтрүүлэг шиг болох гээд байсан. Ямар ч нэвтрүүлэг бол миний хувьд бол аймар гоё болсон. Одоо надад бол энд бол зүгээр нэг газар гүйж байгаа чи тэгээ бас аймар аашлах аашилсан. Чи миний хажууд аашлах. Би албаар аашилсан юм аа. Би огт аашлаагүй шүү дээ. Би миний ярьдаг аашил. Аашлаагүй л гэж жоох аашилсан аашилсан. Чи миний хажууд аашлах ёсгүй. Би муухай аашилсан бол уучлаарай. Энэ бол манай нэвтрүүлгийн утга учир байхгүй. Утга учир л та угаасаа. Би чиний энэ хажуудаа суулгаж байгаад ингэж ярьдаг хүн чинь биш шүү за юу. Бүл би одоо мөнгө хийж хайшин биш хийж хайшин. Энэ бол ер нь бол гоё болсон. Энэ нэвтрүүлэг шүү дээ зүгээр. Зүгээр л ток шоу. Ток шоу гэхээр ингэдэг юм уу? Ток шоу чи ярина шоу гэсэн. Яриа л байгаа шүү дээ. Эсвэл манай нэвтрүүлэг таалагдахгүй бол энэ Тэгээ яг зүгээр энэ дээр өөрийгөө бол шүүмжлэхэд бол ярианы өнгө ер нь бол хэтэрхий түргэн нэг тийм загнаж байгаа юм шиг болцсон. Тийм болохоор бол ямар ч хүнд бол мэдээж таалагдахгүй. Тэн дээр бол мэдээж бол маш буруу ярианы өнгө бол гаргасан. Гэхдээ бол зорилгодоо хүрж байгаа. Чи болио дуусгая. Дуусгая л гэж юу яас алдаг гар юм аа. Үгүй яасан юм бэ? Би яасан? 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 За бичлэгээ түр болиулж болиулж. А болиулч. Тухайн бол энэ нэвтрүүлэг засаач хэрэггүй. Яг энэ үед бол зүгээр яг би бол тэгэж бодсон хамгийн түрүүнд. За энэ бол ерөнхийдөө бол яг зодоон болно. За тийм болохоор гараал зодолч ил гэж бодсон эр хүн байна. Зүгээр орохгүй ч болно шүү дээ. Орохгүй ч болно л гэж байна. Бас зүгээр л ингэж энэ бас муухай ааш гаргасан байна яг энэ үед бол яагаад гэхээр бас энэ нэвтрүүлэгтээ хүн ирчхээд орохгүй байж болно гэдэг бол бас муухай. Энэ бол ёстой маш муухай юм гаргасан байна. Тулгамдсан байна. Чи авчирсан бол жоохон бас яг хүндлэл үү? Жоохон бай, жоохон тэр хил хязгаараа барих ёстой за юу. За тэгье. Тэгээд гоё ярья. Бараг багийг зэрэг гаргаж. Гоё чөлөөтэй л ярья л дээ. Гоё чөлөөтэй. Одоо би ийм чөлөөтэй ярина гэдэг чинь зүгээр чи надтай чицэн юм шиг ярина гэсэн үг биш. А үгүй би бол өөрт нь бол мэдээж ах юм чи хүндлээ шүү дээ. Надаас ах шүү дээ тий. Тэрийг бол хүндлээд ярина. Би бол чи ми гэж бол ярихгүй шүү дээ. Тийч надаас илүү дуу гэдээ явцсан шүү дээ. Тэгээ дуу бол ялчгүй уран бүтээл хийгээд. Энэ чинь ингээд цацагдан тэгэхэд үг мүгээр идээд байгаа юм шиг. За зоос тэр аргаа бас үзье тий. Одоо тэгэхгүй. Тий. За тэг. За. За. Тэгээ энэ нэвтрүүлгийн дараа бол би бол Энэрлээс бол асуусан шууд хоёулаа монтажгүй шууд оруулчих уу гэсэн. Тэгэхэд бол монтажгүй оруулчихаа гэсэн. Тэгэхээр шууд монтажгүй оруулсан. Заавал ч ингээл магадгүй хүмүүс бас бодож байж магадгүй тэ энэ нэвтрүүлгийг ер нь хийгээ цацах хэрэг байсан ч юм уу байгаагүй ч юм уу тэ гээд магадгүй би энэ нэвтрүүлгийг бүр гоё болох гээд өөрийнхөө карьерийг өсгөх гээд нэвтрүүлгийн дунд бол мэдээж бол их гоё гоё юмнууд бол яригдсан байдаг. Тэгээ өөрийнхөө ингээл гоё юм найрамдалтай бол байхыг бол хүсээгүй юм гоё үнэн дээрээ байх хэвээр. Энэ дээр бол та нар харж байвал эр хүмүүс мууддаг те дараа гол нь бие биенээ ойлгодог гэдгийг бол үзүүлж болно. Энэ бол ерөнхийдөө одоо бол private байгаа энэ видео. Яагаад гэхээр их гоё юм бодсон байгаа. Яг тэр үедээ нэг задлана. Зүгээр ингээл явбал энэ хэсэг нь л хасчихгүй юу? Энэ хасахгүй. Тэ нөгөө энэ хасчихгүй юу гэдгийг нь яаж байгаа вэ гэхээр энэ нөгөө операторуудаа л тайвшруулад байгаа. Тэгээд хоёр нэг нь За багийн бол юм хасаж чадахгүй айцсан. За одоо бол мэдээж надтай бүр нэг 2 минут ууралцсан байсан. За тэр ууралцсан байгаа үед бол надтай бол ерөөсөө над руу харж юм ярих ямар ч хүнд бол эвгүй. Би ч гэсэн бол тийх байсан. Хараагүй болохоор би өөрийгөө эвгүй байдалд оруулахгүй ингээ катл оруулсан байдаг. За хайрын түүхийг яриулах гэж байна. Хүмүүс би чамайг бол тэр нөгөө нэг юун дээрээс уншиж ирсэн л да. Бид хоёр эвлэрч байгаа хэсэг гарч байгаа шиг байна. Сонин дээрээс, өдрийн сонин дээрээс үлээ. Би 44 ерөнхийлөгч болно гэлөө. 38. Ер нь 44 ч дээ. Ер нь бол насны Ерөнхийлөгч болно гэсэн тий. Тийм зорилго байгаа. Тэгэнгүүт тэр чинь яг ингээд чиний энэ ингээд энэ өнөөдөр яг энэ ч сууж байгаагийн тийм шалтгаан байгаа үстэй тий. Шалтгаан. Тэгэнгүүт чи би л одоо тэрийг уншичаад чамайг тэгж чадах юм байна л гэж бодсон. Тийм ер нь ерөнхийдөө чиний ингээд хийж байгаа юмнуудыг хараад тэгэнгүүт яг тэгж чадах юм шиг надад санагдчихад сурч байж магадгүй. Манай нэвтрүүлэг таалагдчих байна. За жоохон эвгүй гэж байна. Эвгүй өгснээ л гэж. Түрүүн жоохон эвгүй өгсөн. Одоо бол зүгээр. Одоо бол зүгээр шүү дээ. Далаараа байж байхгүй. За. Манай нэвтрүүлгийн ингээд өргөдөж ирсэнд маш их баярлалаа. За. За нэвтрүүлэг дуусч байна. Бас баярлалаа. Баярлалаа. Гоё гоё юм хийгээрэй. За ингээл манай нэвтрүүлэг дууссан. За, нэвтрүүлгийн дараа босчоод селфи хийсэн юм уу да бид нар. Баахан селфи хийсэн байна.